Хэдэ би өөр газраас энд шилжүүлэн суулгасан мод шиг шинэ бүхэнтэй дасан амьдрал сурч байгаа ч гэсэн амьдралын өмнөх хэсгээс надтай хамт энд ирсэн цаашид ч мөнхөд надтай байх зүйл байгааг энэ романыг орчуулах явцдаа олж мэдсэн юм а. Энэ бол эхлэлмэн байлаа. Миний амьдралын олон олон хэсгийг холбож буй алтан шаатай торгон утсал миний хэл юмсанч. За сайн бацхан үзэгчтэй. Сайхан өдрийн мэндийг хүргэе. UBS телевизийн Номтой уран нэвтрүүлгийн шинэ дугаарыг та бүхэндээ хүргэж байна. За өнөөдрийн дугаарыг зочноор сая миний одоо хэсгээс нь уншиж танилцуулсан Тэнгэрт орхон дуулж яваа хүн гэдэг шинэхэн номыг одоо уншигчдийнхээ гар тарт тавьсан. Мөн одоо уншигчдийн дунд одоо нэгэн одоо давлгаа бас шуугианыг үүсгэжсэн амьдрахуй цусаа худалдсан тэмдэглэл зэрэг хиттийн алдарт өөхөө зохиолчийн номыг одоо орчуулж монгол хэлээр бидэнд одоо бэлэгэржсэн. Тагтаа паблишингийн орчуулагч, редактор, яруу найрагч, зохиолч Мөнх Цолын Батар уу буюу Мөө Батар өргөдөө оролцож байна. За уран зохиолын тухай, орчуулгын тухай, түүний одоо бүтээлүүдийн тухай сонирхолтой яриа өрнөлхий хичээх болно. Хамт агаар үзэгчтэй. За нэвтрүүлгийн урлагыг хүлээн авч хүрэлцээсэнд юуны өмнө одоо Мөө Батар цочонда өөрөөхөө одоо зэн үний зүгс маш их талархсанаа илэрхийлж байна. За борсонд барилаа энэ сайхан нэвтрүүлэгтээ өрч оролцуулж байгаасанд маш их баярлалаа. За ажил ус өндрөө ажил ихтэй байна уу? За ажил ихтэй байна. Одоо шинжлэлээс өмнө бид одоо нэг тагтаа утас цохилын сэтгүүл гаргаж ирсэн өнгөрсөн амраас. Тэгээ өвлийн дугаарынхаа ажил руу одоо ингэ орчвол. Тэгэл ялцлахаа хийгээл юмаа бичээл орчуулаа. За тэрхүү ажилтай байх шүү дээ. Миний хувьд болохоор одоо за уран зохиол маш их дуртай. Одоо гадны болон дотоод одоо өөрсдөө одоо Монголынхаа зохиолчдын номыг их унших дуртай. Гэхдээ одоо гадны орчуулгын номон дээр одоо нэгтэй одоо нэг жоохон тийм айцтай болгоомжтой нэгдэг. Хамгийн их надад бол манай дүү амьдрахуй зохиолыг одоо санал болсон. Та тэр номыг заавал уншаарай. Тэгээ ингээ уншсны дараа бол үнэхээр одоо тэр ном танилцсандаа тий тэр номыг одоо ингэж орчуулсан бодоо нэг тийм талрах сэтгэлтэйгээр анх ингэж тэр номыг хаажлаа. Тэгээ тэрний дараа бас мөн одоо энэ зохиолчийн орчуулагчийн цусаа хөдөлсөн тэмдэглэлгээд энэ номыг бас авч уншижсэн. Тэгэхээр ер нь зочин маань одоо ер нь өөрөө тухай товчхон танилцуулах гэдэг би бол одоо уншигчийн хувьд тий энэ одоо өөрөө нас мэдчихээн одоо фэн болсон гэдэг ингэ хэлээд эхэлж байна тий. Тэгэхээр зочдод маань бас үзэгчдэд маань хандаад өөрөө товчхон танилцуулаач. Аа Мөнх Цолын Батар гэдэг 94 онд Ховд аймгийн Махан сум төрсэн. Махан сумда дунд сургуулаа төгсөөд Мөсийн хэл уран зохиолын багш анги төгсөөд за тэгээд өмнө төршид хэдтийн орчин уран зохиолоор магистр анги суралцаад одоо бодсоо ирээд тагтаа хөвлийн газар ажиллаа гэж юм. Багш мэрэгчлээ. Гэхдээ одоо хийж байгаа ажил нь болохоор орчуулга ажилтай юм. Ямар нэгэн хүн байна. Тэгээ яг нөгөө Ховд аймгийн Махан сумх гэдэг яг нөгөө өөрийнх нь юмс танилцуулгаас олж үзээд одоо яг бас зургийн үзлээ интернетээр хайж гисэн ч ястаа тэнцээч нөгөө дуунд мөхөрсөн хар ус нуур гэдэг юм тий. Тэгээс өөрийнх нь зохиолдор гарчаа жаргалтай тайрхан ядас их тийм гоё түүх томхтой яалцчгүй одоо бас хүний сэтгэлийг хөвлөхөр юм сайхан дутгаас гаралтай байна. Тэгэхээр энэ ном зохиол дээр бол баг насныхын тухай тий номон дээр ихэд өөрийнх нь ерөн шүлгүүдэд ч гэсэн их байдаг. Тэгэхээр одоо баг насныхаа тухай нутгийнхаа тухай жохон тийм дурсамжаар бас нэвтрүүлгээ эхлүүлэлмээр байна л да. Тийм манай өмтөг чинь яв холгоо шүлгийн битсэн хар ус нуурын шахшурга гэдэг. Хар ус нуурын бол тийм тэгээд нүцгэн уулс өнгөнд нь өнгөн дээр нь сүдэртнэ гэж байгаа. Тэр нүцгэн уул л одоо жаргалан тайрхан байх. Хан жаргалан татна хар ус гэж манайхс их ярьдаг. Тэгээд тэр уулын гэрт тэр нуурын хөвөнд өссөн тийм бүхтэн. Тэгэл багтай хөдөө них малд их явдаг, сонд их явдаг гэсэн. Айлын том хөх. Тэгэл их олон өнгийн тимиг шагаатай ингээл нэг уудтай шагаач хэрэл гэрийнхээ хоймордол тоглож байдаг гэсэн. Тимхүү тэр дурсамж айгүй их тод байдیں۔ Тэгээд ингээл шагаагаа болоод чулуугаар тоглож эхлээл. Тэгэл тэрнээсээ шашлаад ингээл морин дээр мордол хүмүүс явдаг юм байл л дээ. Тэгэд энэ монголчууд юу гэдэг юм гинлээ. Хүүхдээ их багаас нэг хадуунд өвж болдог юм аа. Тэгэхээр их докторгүй хөөрөө тийм болчихдгийг. Тэгээд хонд ухарч байгаа чинь ингээл тогтоол их. Тэгээд зүүн халамч ингээ хонь ингээд шоочдаг. Тогтоол тэгээд ихэр чинь ингээ байглаа ажиглаа чулуу модоор тоглоал орхоо. Өөртөө шаргалзаар тоглоал ярилцаа юм гайхаал тий. Морныхоос өдөр юу гэв. Тэг
тэгэхэр их тэр хүүхдийн сэтгэл их тогтдөг юм уу? Тэмхүү болдог гэдэг. Бас нэг хүмүүжүүлэх том арга байна тийм. Том арга. Тэгэл тэр ихтэй эргээд над нэг тийм хэрэгтэй энэ төлөвчд хүмүүжлэх хэрэгтэй болсон байх гэж санддгийг. Тэг хүүхд навсан тэмхүү л өнгөрсөн юм. Хоньдлог сайвддаг хүүхдээсээ. За ингэж баг насаа өнгөрүүлчээ тий. Аавч ингэж хүмүүжүүлчээ. За ер нь хизэнээс тэгвэл уран зохиол ариун нарахтай холбогдох болов тий. Магадгүй өөрийнхөө одоо ингэж баг наснаас өөрийнхөө дотоод ертөнцөөс бүтээжлээсэн юм тий. Тэр нь яагаад одоо ариун нарах уран зохиол татагдах болов? Хизэнээс эхлэв? Юу нөлөөлөв? Нэгдүгээр анги дараа л өсөг бичээл тэгэл эхний жилээ би манай аав яав өвөө маань амьдрын юм байсан. Тэгэл сумын төвд нэг айл хашаа гэр бариал өвөтэйгөө байгаал. Тэгэд өвөө бас ингэж нэг шүлэг мүлэг зохино. Тал зохион. Тэгээ зураг зурна. Тэгээ би их зураг зурхтай юм уу. Тэгэл орой хичээлээс тарж ирэл өвөө битэр ингээл нэг хоорондоо тэмцээ юун зохион. Тэгэл нэг сэдв гаргал. За одоо хэлээ ингээд за тэмээ гэдэг шүлэг бичиа. За тэгээ хоёлаа биччихин. Тэгэл хинийх нь мундаг байн шалгаруулна. За тэгвэл хоёлаа одоо тэмээгийн зурья. Тэгэл маргааш нь за адуу гэдэг өвөө бичиэч юм уу. Тэгэл өвөөтэйгээ орой ирэхэд л өвөө битэр нэг орой нэг тэгсгийж өнгөрөөдөг байсан. Зурагт байхгүй тэр чинь манай сумчин тухайд арай нэг 6 цаг гэж тог ирээд 9:10 гээд унтчихдаг байсан юм уу? Тэгээд гэтээ өвөө битэр тог байхгүй, зургт байхгүй. Тэгэл оройг одоо битэн өгшин хүүхдээр одоо юу хийж өнгөрөхөө хаалаа ичлээ. Тиймэрхүү юм хийгээл өнгөрөдөг байсан. Тэгэл ер нь тэр цагаас шүлэг бичгэлсэн юм уу? Нэгс нэг өвөө төгөл байсан шүү дээ. Хөтлж оруулсан, дасгалжуулсан. Тэгээ өвөө чинь ингээл нэг магтаалагтаал зохиогоол нэг аваа моон дэр ингээл гарахаар нэг ятрах буур муур ингээл магтаал зохиол магтаал ингээл явуулчихдаг нэг тиймэрхүү аман бэлэгтэй гэх юм уу? Тийм агтай өгөн байсан. Тэгээ нэгдүгээр ангитай байгаа тэгээ тэр зун нөгөө өнгөрөө тэгээд би хоёрдугаар ангис өөр айл руу яц. Тэгэхээр нэгдүгээр ангийн тэр дурсамж тэр өвөтэй байсан тэрнээс болсон уу? Явцсан нэгдүгээр ангидаа би ингээд нэг 12 удаа дептэр нээсэн шүлгийн дептэр ингээд нэг юм бэ ангийн сурагч Батбаяр гэдэг ингээд хайгалцсан тийм дептэр нэг ингээд тэн дээр юм бичдэг болсон байсан. Тэгэхээр нэг тэг нэгдүгээр ангиас л хашна үсэг үз дуусчих алднаас л бичгэсэн юм шиг байна. А тэгээд бас нөгөө юун дээр нэсчтэй ном дээр нь ерөөсөө номын сангийн номнуудыг гэрээр аваад уншчихдаг тийм баг номын санч сүлдээ ингээд залхаад явчихдаг гэдэг тийм. Айгүй хөвгийн номтал маш их нөхрөлсөн байна тийм. Тэгээд нөгөө ганцаарцсан тийм үн чинь тэгээд манаас юм номын сан нэгдвээ тэгээд чинь мэрэгчлийн тийм номын санч гэж байхгүй тэгэл нэг хүн ажилласан шүү гай. Тэгээд нөгөө нөхөр нь ингээд чойлчод билар тоглоо явчих. Билар тоглоо явчихна, ийтэш гараа явчихна гэдэг өглөө нэг ирчээл шолчл явчих тийм шүү. Тэгэл би нэг хайгаал билар тоглож яхад нэг лиг хаа би нэг ном авах гэсэн юм ахэр. Их дургуулх нь гэдэг юм ятгатаа бай. Тэ тэ. Тэгээд суугаад ахаар ингээд номын санд нараад ингээд уян мөшө суухаар бас их тэр шан. Яли минут наатгач аваа яваад уншчих юм уу ахна одоо гарах гээд нэгэд. Тэгээд номнуудыг авч гарна тэгээд тэр номын санд надад их дургуй байсан байх. Ажил хиймэргүй ганц ажлыг нь хийлгэж байгаа хүн одоо баг би болох гэдэг юм ааш. Ном гэдэг чи одоо хүнийг ер нь яаж хүмүүжүүлдэг вэ? Тэ бас цаашаа одоо ямар газар очиж болох вэ гэдэг жишээ одоо Мөө Батар нодоо бол Мөө Батар маань өөрөө одоо ер нь тэр номын үрийг тарьж байгаа шүү дээ тий. За тэгээд анх ер нь бас энэ номын дотор байсан надад маш их таалагдсан хэсэг гэл би бас өөрөө одоо монголчууд ер нь дуртай л та Данзангийн юмсүр яруу наарч байна. А яруу нар шүлгүүд дуртай тий. Тэгээд анх тэр агууны номтоос яаж учирсан хөөрхөн түүх байсан. За яг энэ нөгөө номынхаа хүрээнд зарахад бол энэ дотор маш олон одоо сайхан найруулал, өгүүлэлэг багтсан ийм ном байлээ. Тэгээд одоо зарим хэсэгт нь бас нулим сунгаж үзлээ. Хамт одоо маш олон газараар одоо зохиолчтой хамт аяллаа. Одоо өөрөө хэдийгээр очиж үзээгүй боловч тэр одоо ирээн дарамтын одоо ирээн цалуу аялаа тэгээ данзан юм сурнгаа одоо шүлгүүдийг уншаад ингээд гоё аялал хийгээд ирсэн. Тэгэхээр намын гайхамшиг, цохолчин одоо гайхамшиг гэдэг юм байна. Тэгэхээр ер нь одоо цохол бүтээл ийм гайхамшигтай зүйлийг тэр болгон хүмүүс хүртэж чадахгүй байгаад шүү дээ. Тэгэхээр магадгүй одоо юу гэдэг нь 90-р оноос өмнө бол за бүр цаанаас нь төр засгаас анхаарад тий зохиолчдаг маш дэмждэг алдаршуулдаг юм байсан. А одоо л өөрөө бол залуу хүн, залуу одоо үеийн төлөөлөлттэй. Тэгэхээр одоо ер нь Монголын одоо оюуны нийгэм ер нь ямархуу одоо төвшөнд ер нь явж байна гэж бодож байна. Ер нь хэр одоо гэрэл хийгээтэй ирээдүй байна гэж бодож байна. Энэ саяхан нэг юу яагаад Твиттертэй нэг жиргэн дээр тийм болоод. Ан Ахматовагийн нэг шүлгийг одоо Монголд 4-5 орчуулга байдсан байна гэдэг манай. Аа, баяр хөөрхөн гэдэг тий. Баяр хөөрхөн жиргэн.
Тэгээд гисэн чи хүмүүс ингэдэ өөр өөр хөөр орчуулад гисэн чи 100 хэдэн янз орчуулга гэж. Аа тэр Монгол руу ингээд 100-аад янзаар 100-аад хөө орчуулад тэгээд Япон руу, Англи руу, Туваа руу, Хятад руу орчуулсан орчуулгууд бас ингээд ирсэн байна. Тэгээд хуучин бол яг та бид нар ингээд ертөнцийг харах цонх нь орсхил орсоор дамждаад ингээд хардаг байжээ. Тэгээд одоо ирээдүйн цааш чи одоо нэг 20-ын жилийн дотор гэхэд бид нар одоо ертөнцийг харж байгаа цонх маш олон цонхтой болсон юм хэрэг бахархгүй ш та. Тэгээд 100 хэдэн хүн гэдэг чи одоо юу гэсэн үг вэ? Хизээ байтлаа манад ингээд нийшүүлгийг тийм олон янзаар орчуулдаг тийм юм байла. Хизээ байтлаа тийм олон хэл рүү орчуулах тийм юм байла тий. Тэг чи ингийн л ингээд хов хөвдө ажил хийж байгаа хүмүүс шүү дээ. Зарим нь нэгтлэн, зарим нь багш, зарим нь одоо тамирчин байдаг юм уу? Тэгэл гэтэл тэр хүмүүс энэ зөвсөдхэд ингээд тийм яруу найраглаг их шигэлнтэй тийм шинж ингээд байгаа тэр хүмүүс ингээд орчуулаа тий. Ингээд жаа надад их сайхан цагдлаа ертөнцийг маш олон ертөнцтэй харилцаж байгаа ингээд сонхолын 20-р жилийн дотор бол асар олон цонх нэгдсэн байна. Тэрнийх бахархгүй шүү дээ тийм гоё сэтгэл үүсээ. Уран зохиолын үнэ хөвдлөхоор энэ сүүл биний дурсамжийн ном ашиж байхад ингээд одоо зохиолтой хороо гэдэг ингээд байгуулгал бар нэг яамны дайтай байсан юм уу та. Яамны дайтай гэм их мэдлэлтэй утаа байж. Хорооны дарган баг 2 гудамны цаанаас машинтаа баг ирдэг шаху тийм байж. Тэр нь одоо ингээд шалгарх юм бол мөрөө толоод мөнгө авчин зохиолтой амралтанд ингээд бидтэй шаху имэрхүү байсан юм даа гэж ингээд дурсан. Би одоо өөрөө биеэрээ туулаагүй учраас зүгээр. Дурсамжуудаас ингээд харжаад хүмүүс ярианы сонсож тэмхүү байсан байх та. Нөгөө талаар л тэнд бол ингээд ус төрийн үжил суртал гэх юм уу тэмхүү маа ингээд ултраш түгэх тийм хэрэгсэл болгож ирсэн байна. Зохиолчдыг намын дарга магтчжүүлэх юм уу. Тэгээд ингээд үжил суртлын зэвсэг болгож ирсэн байна. Тэгээд 90 он гарснаар тэр зэвсгийн одоо юу болохоор хэвлэл мэдээлэл рүү шилжсэн юм уу да. Тэгээ одоо ингээ харахаар нэг гишүүн гэх юм уу нэг дарга гэж харах юм бол нэг авдаа нэг сайт дээр авдаа нэг телевизтэй тэргээр өөр их юм хийдэг. Тэр нь болохоор үзэл санаа тэр үг ингээ дамжуулж яддаг юм байна. Тэгээд ингээ зохиолч болохоор ингээ хаягдсан байна. Наад тэдрийг одоо таогоод ингээ мэд тухайн бичээд үг ингээд үг бичүүлэх юм аа. Айгуу ховрхон. Тэгэхээр нөгөө нэг тийм үзэл суртлын зэвсэг болж байгаа юм нь сэтгэл зүй рүү шилжээд тийшээг ингээд одоо мөнгө юу байдгийг тэр юм аа. Тийшээг явуулаад зохиолч болохоор ингээ зохиолтой хороо ерхийд ингээ хайгдсан магтаа гэх юм уу. Үүний сацуу нөгөө бид зөвхөн Монголын зохиолч яруу найрагт ирсэн нэг тийм юу яа гэхээр үйл санааны эрхчлөө ирсэн байна. Оюун санаа нь дуртай юм аа бич гэх юм уу одоо даргаас хамаах тэр юм аа бич. Тэр нэг клавлет гэдэг айхтар. Тэр юмстай хараад дуртай юм аа бич тэр их эрхчлөө ирсэн нь бараг тэр намаас өгчсэн мөнгнөөс илүү их үнэтэй юм удаа гэж хардаг. За тэгээд яг саниасаа яранаас бодогдчихсан бол алтаар бас өөрөө тахнас нөгөө би интернетээс ярилцдаг нэг дата бадл шингийн сайтаар орж үзчихсэн. Тэгээд энэ бас нөгөө өртөөндөр хилэгдэх үгс гэдэг өөрөдтэй нас нь яруу найр гэнэ баг. Тэгээд энэ дээр симп гэд. Симптэй яруу найрчийн тухай цэндийн дорч симп гэж яруу найрч. Одоо яруу найрчтанда симп гэж нэгдэгдсэн гэсэн. Тэгээд тэн дээр бас өөрөдтэй нас одоо нэг нийтлэл байсан. Одоо уншаар бас үхээр яг сэтгэл ингэж юмзэл дотроос нас яг юм үзэл бодол санаа их нийлсэн баггүй. Яг энэ дээр яг симп ах тий одоо багшин дэдийн тэмд ингээд гудамжинд бөөдлөө сууж идэх шиг яг л Монгол тасна яруу найраг маань ингээд гудамжинд ингээд гарч аяа хаягдчих аяа гэдэг. Яруу найраг гэдэг нь яагаад тий энэ одоо хүнтэй л зөв бараг хүн төрлөختөндөө үссэн урлаг юм гайхамшигтай зүйл мөртлөө одоо яг тий үнлэмж нь буураад ч юм эсвэл ийм нэг яг намдар гэсэн шиг за чи нэг дөрөөмөр хилэгдэхтэй гэдэг ч юм уу тий ийм одоо төвшин төрсэн юм болоо. Тэр яруу найрагийн сайхан юу юм гэрн ягаад одоо тий энэ одоо яруу найргийн чанар ч юм уу одоо төгөн дэлгэрэлтийн талаар ярих хэстэн юм болоо. Тий. Цэндийн дорцсон гүжрийн дараа бас их сайхан яруу найрагч байлаа. Тэгэл явж яхад тэгэл багшийн дэдийн тэр хавд, энтер номын тэр хавд, спортын ордны өмнө ингээд Симбах та таардаг. Одоолох ингээд таархаа болчихоорой тэр хавар авч яхаар ингээд Симбах энэ тавд байгаа юм шиг болоод ингээд хайгаад идэв юм байна. Өмнө баг ингээд Симбах байх үедээ гэж баг тойрох шахам явжсэн хүмүүс ч одоо ингээд хайгаад идэв энэ хавд байгаа болоо гэж ингээд нүдний үзүүрт ингээд харагдчих шиг болоод идэв. Тэгээд зүгээр Симбах та ингээд таархаа нэг тийм сэтгэл их тийм шимшрээд тэгээд ингээд удамж сууж байгаа нэр яруу нарчтай хамт ингээд манай яруу нарч бас ингэчихжээ гэд. Тэгээд тэнгуут нэг тийм яхав энд манай яруу нарч өөртөө бас буруутай байх олон л нөхцөл шалтгаанаас хамаарч тэмцэхгүй болсон байх. Яхав зүгээр дууны яруу нар гон дээр гээд ярих тэр асуулт дээр ярих би зүгээр
олон гой дуу хийгээд олон гой дуу хийсэн тийм яруу найрагчтай олон бол тийм тарчиг ядуу гуцуу их хүндхэн амьдрал туулж ирсэн би өөрөө харсан. А яг тэр дууны адилхан ингээд уран бүтээл чинь дуу чинь болохоор айгүй сайхан алдар нэртэй айгүй сайхан айтах амьдралтай ингээд явж байгааг би харсан. Гэтэл чи яг л нэг уран бүтээл дэр ингээд хамтарсан хоёр уран бүтээлж байгаа хгүй. Тэгвэл ингээд хэрэгцээ уран бүтээлийнхээ үр шимийг гэх юм уу юу гэх ингээд адилхан ингээд хүртээд энэ хоёр уран бүтээлж адилхан сайхан явж болно да. Яг олон зүйл ганц тэр дуунаас ч хамаардаг байх гэхтээ нэг дуу 30 жил 20 жил шин жил дээр дуулаад 30 жил найран дээр дуулаад тэргээр хаалт олж байгаа ч гэх юм уу. Тэм уран бүтээлж байгаа юу байгаа. Гэтэл 30 жил тэр дуулагдж байгаа дууны шүлгийн эзэн юм уу? Хөгжмийн зохиолч юм уу? Яагаад тийм байгаа юм бэ гэж тэгэхээр ингээд яг уран бүтээлээсээ тэр хүртэх тэр юугаа ингээд адилхан ингээд хүртвэл ямар сайхан ямар сайхан байх вэ гэж зүгээр тухайн үед ингээд бодогдол тэр угаараа л юу бичижээс юм. Тэр олон шалтгаанаас болдог их нэг яруу найр гэж яруу найр гэдэг нэг тийм хөнгөн хийсвэр тийм ойлголт тэр болохоор одоо цаад өмнө яг тийм гэж байгаа юм биш зүгээр яг хөө тэр хүнийг нөгөө яруу найрыг хүлээж авч байгаа яруу найрыг хүндэлж байгаа үнэлж байгаа тэр хүний л одоо ойлголт боловсруулалтын асуудал байгаа хгүй. За одоо ингээд үе одоо төршөөд болох чинь дөрвөн мөрт дали бичээд гэж яах шиг үе ингээд ээж маань ингээд наран саран ээж юу болсон юм аа гэж ин тухай юу гис бичээ явуулаад таа гэж яах шиг. Одоо ингээд онгоч чинь явуул орох уу? Одоо ингээд 100 татвал орох уу гэж яах шиг тийм. Тэр хүлээж тэр хүн чинь одоо тэр хүмүүсийн ойлголтын дутууг их л байгаа хгүй. Мэдхгүй юмныхаа дайсан гэдэг шиг л тийм л юм байна. Тэгээ ихэндээ яг хон сонь сарагдсан юм сүултээ олон их имжлэгээ барьсан заавал тэр хүн хүртэх албагүй. Гэтэ бид нэр бүх хүнтэй тачаад али нэг барилдаа тачаач нуураач хүнтэй тачаад али чинийг нуураа тачаач гэсэн шүү дээ. Тэгсэн мэтлээ яагаад ингээд яруу найрагчийг нэг тийм хөгжөөж явах ёстой гэж хэвчтэй гэж хүмүүс ойлгох юм бэлэн зүйлээ олддаг тий. Ойлгохдгийн бол бүүмэд бид нар одоо ямар айлын гэр ирэх гэж байгаа хүмүүс шүү дээ тий. Яг тэгээд имжлэгээ сүултээ явах гэдэг таах ойлц. Тиймэрхүү яг хандлах юм байдаг. А нөгөө талаас болохоор айгүй сайхан хүндэлдэг биш гэдэг тэтэлдэг тийм хүмүүс бас байдаг. Тэгэл ирээдүйд брант шүү дээ. А тэгэхээр нөгөө шүлгийг дэмдэг шүү дээ. За энийг зарим одоо юу гэдэг шүлгийг бол за энэ энийг ямар шүлэг гэдэг юм гээл те. А гэтэл одоо энэ бол сэтгэлгээний шүлгээч гэдэг юм. Эсвэл за ийм шүлэг одоо яруу найр ялангуяа одоо урлаг дээр бол их тийм нөгөө хүмүүсийн мэдрэмжтэй холбоотой гэдэг учраас тийм нэг юу гардаг шүү дээ. Одоо сайн гэж хэлэхцүү мөө гэж хэлэхцүү те. Тэгэхээр энэ өөр өөр нь ямар төрлийн одоо шүлгэнд дуртай. Тэг ялангуяа яагаад ингэж асууж юм хэр бас нэг яг нийтлэл дээр нь бисэн бохгүй. Сүлээд ерөөсөө тийм одоо шүлэгнээс тийм гоё таашаал одоо авсан нэг ховор болж байгаа. Одоо симп зохиолчл яруу найрагчин те тэр намыг ушаад маш их гоё одоо таашралт таашаалаг авлаа гэдэг ингэсэн юмсэн. Тэгэхээр одоо ер нь шүлэг ер нь хүн ер нь юугаараа бодрол одоо мэдрэх гэж ч гэдэг юм уу те эсвэл оюун ханаа тэлэх гэж яадаг юм эсвэл мэдрэмж одоо те нэг мэдрэх гэж ч одоо яадаг юм болов. Одоо шүлэг яруу найргийн онцлог бусад одоо зохиолын төрлүүдээс ялгарх зүйл нь Тэгэхээр чи ямар нэгэн зүгээр нэг тийм сайхан зүйл одоо энэ яв нарт байдаг. Ямар нэгэн сайхан зүйлийг л олж хүртэх юм. Тэр нь одоо үгийн сайхан юм уу, утгын сайхан. Яруу хэрчлэлтэд юу байдаг гэдэг. Тэнд ямар нэгэн сайхан зүйл тэр дотор байдаг. Аа зүгээр нөгөө ингээд за одоо би юу гэх юм. 2002 он юм уу гэсэн бичээд ирсэн. Юу гэхэд одоо бас ял 20 жил ч юм уу ингээд явж байгаа хгүй юмшаа. Тэгэхээр ингээд уншаад ахаар ингээд миний нөгөө яруу найргийг одоо үнэлж байгаа хурч байгаа юм гээл дээшлдэх юм яадаг юм. Тийм л бодох шээ. Тэнгуут ингээд нэг анх ингээд дурлаад энэ жахт ном болгон сайхан унсан бараг шүлэг болгон л их гоё юм шиг байдаг гэсэн бол одоо ингээд тэр нь айгүй ингээд ховордоод байгаа. Тэр нь надад өөртөө ингээд хэцүү. Өмнө нь ингээд худалч явсан ном болгонд л ямар нэг юм сайхан мөр тэрнээс би олж ингээд яадаг. Тэгэхээр одоо ингээд уншихаар аа юм хүн байдаг юм хүн байдаг. Аа за за за. Тийм хүл ингээд болцсон гэх юм уу. Тэгээд яг нэг төрүүч би нэг хэсэг баг нөгөө үеихэ гэх юм залуучуудын энэ шүлгийн номнуудыг ингээд уншиж чагаад тэгээд нөгөө сим бахын номыг эргүүлж уншихгүй. Диспора гэдэг номыг. Тэгсэн чинь ингээд айгу бас нөгөө хуучин бооны хуурхаа гэдэг шиг дээлийн хуучин гэдэг шиг яхахгүй тэнд нэг юм ингээд байгаад байхгүй. Тэгээд би тэр тухай зүгээр тэг юу бичижээ. Тэгэл яруу наригчийн сонь цаг болгоно их өөр өөр тэгээд нас болгонд өөрөөр тэгээд
тухайн сэтгэлийн байдал ямархуу байгаагаа, сарчин нөхцөл ямархуугаа шалтгаалаад их өөр өөр шүлэг ингээд таалагд. Ич хэдэн өөрөө болчтг юм билий. Өмнө нь ингээд оخت ингээд ошигдохгүй байсан юм. Гэнт ингээд өөр нэг үед ингээд уушхаар аюу сайхан ингээд шүлэг байх жишээтэй тийм. А миний хувьд болохоор зүгээр ямар яруу найр тартаа гэхээр хамгийн ихний тийм одоо таддаг шалгуур гэх юм өөрөө өөртөө ингээд тийм шал шүлэг тавьдаг шалгуур юм. Эхлээд зүгээр маш хүндж ойлгомжтой эрүүл сарвал тийм сэтгэлгээтэй эрүүл сарвал тийм юу байх хэвээр. За одоо чи юу гэдэг? Аргалын утаа бүргэлсэн, малчны гэр төрсэн би. Бол хүндж ойлгомжтой хүндж үнсэн юм бол маш ойлгомжтой юм зүйл байхгүй. Бороо ганц нэг тусах сайхан, бороо өвс норсон байх сайхан гэдэг юм сургуул шүлгэдэгтэй. Юм бол маш ойлгомжтой. Маш эрүүл сарвал. Тэгээд эхний юм зүгээр тийм байх хэвээр болов. Юм болох нэг тийм үнэлэхгүй үнэлэмж биш тэгээд миний л хобтой ингээд яадаг юм. Тэгэхээр Яруу нарыг бол эхний ажил маш тийм эрүүл сарвал ухаанаар гэх юм одоо эрүүл сарвал тийм маш ойлгомжтой тийм зүйл байх хэрэгтэй байна. Гэж боддог. Тэгээд ардталт нь тэгээд олон зүйл яригдаж штт. Тэгэхээр одоо нэг сэтгэлгээ юм уу гэж маш олон юм байдаг. Гэтэ миний зүгээр тавьж уншдаг уу гэх юм бол тийм. Тэгэл тийм үнэн энгийн. Тэгэл тэгээ ч өмнө үргэлжч би бас нэг юм байгаагүй маань янз бүрийн шүлэг дуртаас ин гэхдээ зөв сүүл үйл зөв нэг тийм нэг юм байгуу тийм дуртай болчиход байгаа. Урайхаагүй хэлсэн байдаг ч юмсын эгэлж ирэх яг байгаа төрх нь хайрддаг гэж. Тэгэхээр яг тийм л шүү. Эргэл нэг тийм үн цэнтэй юм гэдэг чинь яа харахгүй л байдаг юм шиг байна. Тийм хүлцүүдэх дуртай да. За. За ингээд сүүлийн намынхын талаар, яруу нарийнхын талаар ингээд бас ярих зүйл их байгаар байга боловчиг одоо яалцчгүй дундуур амжиж асуумар зүйл байна л та. Тэрний юу гэхээр яалцчгүй амьдрахгүй цусаа худалдсан тэмдэглэл намуудын цохолч өөх хагаад алдартай цохолч байна тий. За энэ цохолчтой бол яг Мөө Батар зочныг өөрөө нүүр тулж уулцсан гэж хэсэ гэж ингэж сонсчихсан. Тэгэхээр энэ талаар бас асуумар санагдаад байна л та. Ягт үл айгуул нэвтрүүлгийн цаг дуусчихвээ гэж хэсэ ингэж бодоод дундуур намжиж асуухгүй тий. Тий. Энэ талаараа ярьж тий. Жорд аюутан байжээ. Тэгээд амьдрахуу арман гараад ирцэн тэгээ уушаад нэг өглөө хэвтэж хагаад гинт одоо яагаад ч өвчтэй юм шиг тэгсэн. Тэр нэг мэйлийг нь олж аваад мэйл бичлээ. Би ингээд орчуулсан юм хүн байна. Тэгээ уулзах боломжтой болов уу гэсэн утгатай мэйл бичлээ. Тэгсэн чинь унтчаад өглөө ус аарсан чинь маргааш нь аарсан чинь мэйл ирцэн байшгүй хариу ирцэн байна. Тэгсэн чинь ингээд чи ингээд вич хата өгч штэ хойлоо ингээд вич хатаар харцуул илүү. Дөхөмжтэй амар штэ. Тэгээ би чатаа явуулаад тэгээ би чатаа ажиллаа. Тэгээл бичээд ингээд ер нь уулзвал яадаг бол би ингээд бэж орохж байгаамаа гэсэн чинь. Тэдэн сарын чи 12 сарын 12 байсан уу? Тэнд яг нэг бэж ингээд байж таарна. Тэр үе байвал явах бай гэхээр тэг болно гэ. Тэгээ бэжэнд уулзаад. Тэгээд анх нөгөө их том зохиолчтой чи уулзаад. Тэгээд тэр үед нөгөө яриа сууж яхад юу болсон. Ингээд Монголоос аягүй олон хүмүүс уцтж байна аа. Ингээд ам гарах хүсэлтэйгээр аяг болон өсөж чинь тэгээд ер нь ингээд чамд ингээд ирхий чинь өгчөө ингээд дараагийн амарчлах үг юм. Тэгээд тана тактаа гэдэг хэвлэлийн газраасаа гарах нь үд чи орчуулах юмц би ингээд дараагийн тэр арманы ирхийг ингээд ячих нь дөө хийх үг. Тэгээд би хийя тэгээд таны цусаа бодолцсон хэмдэглэлээр манай уншиж байгаа. Орчуулж болмоо айтаа санагдсан. Тэгээд дараагийн арманыг орчуулах болсон чинь яг тэр уулзалт үеэр болсон яах вэ? Дэлхийн том зохиолтой уулзсан бас супер л юм байна. Хоёул юм байна. Ямар хүн байх юм? Одоо энгийн хүн байх юм уу? Асар энгийн юм байна. Асар энгийн. Тэлэжтэйш яваад ерөөсөө л тэр сургууль дээр утас зохиолын лекцтэй тэр тэр оронд одоо миний тим нам нэгдэж байгаа очих хэрэгтэй гэсэн л ерөөс ийдэж нэссэн л юм байна. Сайхан л юм байна. Ерөнхийдөө зохиолч одоо хэдэн оронд орчуулагдчих гарсан хэдэн хэлээр? Баг 40 хэл байгаа. 40 хэл дээр гарсан байна. Одоо л дэлхийн зохиолчлж байгаа тийм ч Нобелд байнга л яж байгаа. Тэр Германы шагнал авсан, Италийн утас цохилын шагнал авсан. Америкийн бас Фолкнерийн нэрмж шагнал авч ирсэн. Тэр Нобелс бусдах ер нь томоохон утас цохилын шагналуудыг л авсан. Дотооддоо бас дотоодын шагналууд ажилтгдтэй Лушны нэрмж шагнал тэрийг авсан. Тэгэхээр энэ нэг хоёр номыг уншихад би бол бусад амийн нөгөө орчуулагдаг учраас магадгүй уншиж чадахгүй байл та тийм. Одоо айгүй амьдрахуу төрөхөд маш одоо тэр хагцал зовлон үнэхээр одоо нэг хүний амьдрал тохиолдож болох одоо асар хэцүү үйл явдлууд гарч байна. За цусаа хөдлсөн тэмдэглэл ч гэсэн нэг гэр бүлийн те бас ингээд зовлонтой. Гэхдээ уншихаар одоо ерөөсө тэнд ингээд нэг яг энэ ч нэг бүр ингээд ортлоо зовхгүйгээр
ингээд уншаад тий. Тэгсэн мөртлөө тэнд дотор одоо юу гэдэг яг тэр хятадын нэг хэсэг хугацааны тий нэлээд олон жилийн дүгэн богинохон зайд ингээд энгийн хүрнэд ингээд ойлголцчихаа тий. Тэгэд одоо энэ л одоо бас энэ зохиолын зохиолч юм сур чадвар байна уу гэж бодоод уншихад маш ингийн хэллэг тий. Тэгээ энэ дээр яг орчуулгад зэрэг хэр хүнд байсан бэ? Одоо уншигчийн хувьд бол яг магадгүй орчуулагчийн хөдөлмөрийн ачаар тийм байж болно шүү дээ тий. А тэгэхээр яг орчуулагчийн хувьд яг орчуулгад зэрэг хэр одоо хэцүү үү хүнд байдгүй ерэн хэр татдаг юм бас зохиолч зохиол бай. Энэ хингийн бичлэгтэй зохиолч шүү дээ. Тэгээд энэ тий. Одоо зохиолчих нь арга барил тэр юм уу аль эсвэл орчуул тийм болсон юм ерэн их хингийн бичлэгтэй. Их тавчхан дав шуудхан тийм бичлэгтэй маш тийм реалист. Маш тийм натурал тийм юм эмчлэгтэй тийм зохиолч шүү дээ. Дингийн их. Өөрөө бас эмч хөхт гэдгсэн юмсэн тий. Өөрөө ер нь шүд эмч юм шүү. Өөрөө эмчсэн. Эмчүүд аав чинь хоёул эмч. Ахан бас эмчлүүд гэдэг чинь. Эмчийн гэвэл тэр нь тэгээд тоглож өссөн газар нь тэр нэг эмчийн хитэн давхал юм шүү. Аав нь хайчаал ажил руугаа хагалгаанд орчдөг. Тэгээд эмчийн коридороор гүгээл тэгээд амар халуун тэгээд унт газар олдох болохоор сүдэртэй газар тархан ороод унтсан чинь хүмүүсээ тавьдаг морг морг ороод унт. Тэр нэг сэрүүхэн. Тэгэл байнгал нэг нүхс хатсан хүмүүсийг ерсэл харж үзсэн. Тэгээд үхэл бол надад их эртний танил миний их үхлээс айхтай цочроо ол эрт гарсан гэж өөрөө дурссан байдаг. Тэгээд шүдний юмж хийж агаал. Тэгэл ер нь зохиолч болсон. Тэгээд энэ амьдрахуй зохиолыг бичиж байхдаа ер нь яасан штэ. Буцаад нэг лүүшний нэрмжит удах зохиолын 2 жилийн курст ирсэн байж байгаа. Эхнэрээсээ салаад ирсэн. Нэг 20 м квадрат гэдэг дүүлүүдтэй. Тийм шавар тагцж шахуу амьдарч байсан юм уу та. Тэгээд амьдрахаар маань гарцсан. Тэгээ байж тал мөнгө төгрөггүй гэдэг чих ядуу уцуул амьдарч байсан юм шиг байна. Тэгээ байж тал Жангимо гэдэг нэг найруулагч 25 сая ёон ингээ барьцсан. Би ингээ чиний арманыг уншлаа. Тэгээ би ингээ кино хийх эрх авах гэж ирлээ. Чөхөхгүй гэд. Наа тэгээд өгөө даваа гэсэн чи 25 сая ёон ингээ төвчээ тийм бол ингээ урдчлахаа шүү гэчээд эрхийг нь аваад ингээ явсан. Тэгээд багы зохиолч усээр хамгийн анхны орлого багы амьдрахаас орж ирсэн юм уу та. Тэгээд амьдрахгүй бол ухаар бол миний азын ном гэж яддаг байхгүй. Ном ингээ зохиолч амьдлаар амьдрах зохиолч болгох тэр үүтгийг цаашаа түлхэж өгсөн. Нээж өгсөн юм зохиол. Тэрдээ тэгээд ер нь бол тэгээд улс үндэстнийхээ тэр зовлонгол ингээ бичиж байгаа штэ. Нэг их нэг Анна Карина гэж хэлдэг штэ. Айл өрх болгоно өөр өөр хөр. Ингээд юу аль болгоны жаргал адилхан боловч ингээ өөр өөр хөр зовх юм да гэж. Тэнгуут ингээд өөр өөр ингээд зовлонтой. Тэгээд тэр зовлон дэмжиглэж шатж байгаа. Тэр зовлон энэ л бидний зовлон юм байна. Одоо 20-р зууны 160-аас 90 он ч юм ингээд дундад улсын ард түмнийг иймэрхүү нэг энгийн тариачаал нэг иймэрхүү амьдрал туулжтэй. Иймэрхүү зовлонтой амьдрал туулж. Намдаг гон гэсэн авяас бол эмзэглэл юм гэж тэр айгүй их голтой үнэн үг шиг надад санагддаг. Тэгээд тэрэн дээр улс орныхоо амьдрал туулсан амьдрал дэмжиглэж шатж байгаа тэр зовлон олж харж чадж байгаа. Чадсан дээр зохиолчийн л тэр юу юм шиг байна. Тэгвэл бид нар болохоор одоо ингээд хүмүүстэй ярьж байхад ингээд өсгөлнгийн жилүүд нэг хятад байсан гэдэг Монголчууд бол ингээд өссөж үзээгүй ард юм шүү дээ малынхаа буянд. Бид нар бол өсгөсөн үзээгүй юм үзээгүй гэдэг. Гэтэл өөр өөр хөрөө зовх юм да гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр бидний нэг бидэрт байдаг зовлон болохоор арай өөр зовлон байгаа хөөхгүй. Бид нар заавал тэгж өссөн байх халбгүй. Тэг өсгөлнгийн жилүүд соёлын өсөлт туулсан байх халбгүй. Бидний зовлон бол арай өөр зовлон байна. Өөр хэлбэрээр оршиж байгаа. Арай өөр зовлон байна. Тэрийг л одоо олж харах нь олж хар тэн дэмзгэлтийн шархиж чадах нь яг Монгол зохиолчдын их хэсэгт ажиллах. Бусдаар ингээд монголчуудын ха өнгөрөөсөн түүхээс ингээд өссөн түүх хаагаадах юм бол магад яг юм дууд байдаг шиг тийм өсөл явах гарч ирэхгүй бах. Гэтэ бидний зовлон ба шал өөр байна. Шал өөр зовлон байна. Тэгээ тэрийг л ерөөс олж бичих нь гол ачаал гэж боддог. За юм дээр буцаад энэ номлогоо ороход энэ тэнгэрт ойрхон дуурч яваа гэдэгс нь сүулт яг шинээр гарсан учраас онцолж ярьж байна л та. За энэ дотор бол маш олон хүний тухай тий одоо яг энэ номын одоо гарчгаар нэрлэгдсэн хүний тухай одоо би бол яг тэр найруулгыг уншаад бас тэрхүү одоо хугацаанд тэр одоо ховдын танаа нутагт очоод тий тэр цастаа шүн тэр нэг одоо гол одоо дөрийн одоо хүн шиг хүнтэй хамт ингээл хэсэг хормыг өнгөрөөсөн. Тэгэхээр уран зохиолын оо гайх үгийн оо гаймшигтай зүйлүүд энд явчихлаа та. Тэгэхээр энэ өртөн дээр хилэгддэг үгсгээд те би хизээч урд нь анзаарч байгаа юм билээ. Одоо энэс хойш ирсэн вагзал хажуугаар өнгөрөхөр яг л Моо Батбаарын энэ номын гарчиг энэ зургтаа санаанд ордог болсон. Үнэхээр одоо бодоход нэрэл өртөн дээр дандаа те сайн сайхныг хүссэн, биедээ сайн сайхныг хүссэн. Хайрын сэтгэлийн юм өгнөд гарч идэг. Энэ бүхнийг ингэж олж хардаг. Тэгээд цаасан дээр болох нь үг болгож чинь би гайхалтай юм аа, тэ. Тэгээд
дахиад одоо бид хоёрын яриа одоо нэг нэвтрүүлгээр бас дуусгах байх гэж бодож байна. Тэгээ дараагийн нэвтрүүлэг одоо боломж зав байвал бас дахиж ирж оролцоороо гэж ингэж мобот ойр цохолж байгаа өсмөр юм аа. Өнөөдрийн нэвтрүүлгийн үед бол одоо цаг маань энэ хүрээд өндөрлж байна. Тэгээд маш гайхалтай одоо хүний тухай бидэртэй амьдралын тухай олж унших ийм гайхалтай сайхан ном байна. Дээрээс нь миний бас олж нээсэн зүйлхэд үнэхээр одоо үгүй өндөр босралтай одоо залуу гэлтгүй хүн зохиолчин л одоо чадвархтай маш олон мэдхгүй үгнүүдийг би энэ дотроос заримыг нь одоо тэмдэглэж чад аа энэ дээр ийм үг хэрглэж болох юм биш гэдээ ингэж бас үгийн бас олдсноодын дотор зохиолж авсан. Тэгээд дараа дараагийн уран бүтээлд одоо маш их өндөр одоо амжилт хүсье. За танай нэвтрүүлгийн хамт олон танд цаашдаа уран бүтээл ажил амжилт сайн сайхныг хүсье. За баярлалаа. Маш их баярлалаа. За би бол яг нөгөө бас заримдаа сэтгэл хөдлөлөө гаргачихад гэдэг. Тэгээд хиний мөө батар зохиолчихоо орчуулчих бас фэн болчихоо. Тэгээд нүүрт болж уулзчаа маш их баяртай байгаа. Дахин дахин бас илэрхийлмээр байна. Тэгээд хамтсаа үзэгч та бүхэндээ талархлаа илэрхийлье. Аа нэвтрүүлгийн хөрөөд өндөрлж гээ. За өнөөдрийн өдөр аз жаргалтай сайхан өнгөрүүлээрэ. Баярлалаа үзэгчдээ баяртай.